Шийдвэрлэгч. Хүнд авихгүй штеп хүмүүс дэ мэдж байгаа юм. Хүнд авихгүй. Вау, энэ дааш ямар гоё байна. А? Кэлхэн. Оо. Оо. За одоо наач чи чиг. Талбар нь да. Яг нэ. Өндөр нь дээр гарна. Тэр үлчил дөхгүй. Чи яс өндөр үлчсэн юм уу? Чи ахын юм уу? Ямар нэгэн. Өндөр